Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын их хурлын гишүүн Баттөмөр нарын 6 гишүүнээс 2020 оны 8 дугаар сарын 20-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хилцэх хэсэх асуудлыг Улсын их хурлын чуулганы 2020 оны 10 дугаар сарын 22-ны өдрийн нэгдсэн чуулганаар шийдвэрлэж төслийн анхны хилцүүлэх бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороон шилжүүлсэн. Банкны хорооны 2020 оны 03 дугаар тогтоолоор банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг хэлцүүлэх бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн амар төвшингээр ахлуулж Улсын их хурлын гишүүн Ган Хуйг, Жавхлан, Дорчханд, Инх Баяр нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулан ажиллаа. Тус банкны хороо хуулийн төслийн анхны хэлцүүлгийг 2020 оны 1-р сарын 13-ны өдрийн хурлаанаар явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Банкны хорооны хурлаанаар төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүдээ санал нэг бүрийг хилцэн хурлаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар дэмжлээ. Тухайлбал банкны системд нөлөө бүхий банкуд нээлттэй хувьцаат компани хэлбэртэй байх, бусад банкны хувьд нээлттэй эсвэл хаалттай хувьцаат компани хэлбэрийг сонгох боломжтой байх агуулгаар төсөлд өөрчлөлт оруулах, банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигч нь хувьцаа болон хувьцаанд хамаарах үнэт цаасаа бусдад шилжүүлэх, банкд буцаан худалдахтаа Монгол банкнаас тухайн бүр зөвшөөрөл авах, энэ заалт банкны бүх хувьцаа эзэмшигчд хамаарах, мөн үг үнэт цаасыг бусдад барьцаалахыг хоригдсан заалтуудыг нэмж тусгасан зүйтэй гэж үзлээ. Банкны эрх хүлийн авагч төлбөрийн нэхэмжлийн шаардлагыг хангахдаа иргэн хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, банкны ажилчдын цалин хөлс, иргэн хуулийн этгээдийн харилцах дансны төлбөрийг нэн тэргүнд барагдуулсны дараа бусад өр төлбөрийг барагдуулах шаардлагатай гэж үзэн холбогдох өөрчлөлтийг оруулах, энэхүү дарааллыг баримтлахтаа эхний төлбөрийг бүрэн барагдуулсны дараа дараагийн төлбөрийг барагдуулж эхлэх, нэг дараалд орсон төлбөрийг нэгэн зэрэг барагдуулах боломжгүй бол хувь тэнцвэрлэгэн зарчмыг баримтлах нь зүйтэй гэсэн саналыг нэмж тусгах нь зүйтэй гэж үзлээ. Түүнчлэн банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигчид тавих шаардлага тусгасан өөрөө эсвэл нэгдмэс сонирхолтой этгээд эцсийн өмчлөгч нь төрийн өндөр албан тушаалт хамаарх улс төрийн албан тушаалтан байхыг хориглосон заалтыг өөрөө эцсийн өмчлөгч нь төрийн албан тушаалт нь биш байх гэж өөрчлөх санал дэмжигдлээ. Банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигч нь хууль жором заасан шаардлагыг хангасан эсхээ баримтаар нотлох үүрэгтэй. Энэ үүргээ хувьцаа эзэмшиж байгаа бүхий л хугацааны туршид тогтмол хангах ёстой гэж үзэж холбогдох өөрчлөлт хийлээ. Мөн банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн дагаж мөрдөх журмын тухай хуульд банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд батлагдсантай холбогдуулан банкны тухай хуулийн 4.2 болон 36.1 заасан шаардлагыг хэрэгжүүлэх хугацаа банкыг нээлттэй болон хаалттай хувьцаат компани хэлбэртэйгээр өөрчлөлт байгуулах, банкны хувь нөлөөсөн бүтэц хэмжээг хуульд нийцүүлсэн өөрчлөлт шилжилтийн хугацааны зохицуулалтыг наривчлан тусгах нь зүйтэй гэж үзлээ. Банкны дах мөнгө хадгаламжийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд тусгагдсан хадгаламжийн даатгалын корпорац хадгаламж эзэмшигчдийн тухай банкны дах нийт 20 сая хүртэл төгрөгийн хадгаламжийн нөхөн төлөх асуудлыг 50 сая төгрөг хүртэл нэмэгдүүлэхээр тусгагдсан заалтыг хасах нь зүйтэй гэж үзлээ. Банкны хорооны хилцүүлгийн үед Улсын их хурлын гишүүн Эс Ганбаатар банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн 5 дугаар зүйл заасан хугацааг энэ хуулийн 2021 оны 6-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрднө гэж өөрчлөх гэсэн санал гаргасны хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгүй болно. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолыг дэмжээгүйгээр бүлэглэн банкны хорооны санал дүгнэлтийг хамт та бүхэнд тараасан. Улсын их хурлын эрхэм гишүүдээ банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, банкны дах мөнгө хадгаламжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Түмэн банк, Монгол банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, банкны салбарын тогтвортой байдлын хангах тоо хуульд өөрчлөлт оруулах тухай, банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан татаарх эдийн засгийн банкны хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандыг хэлцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.
Аа баярлаа. За анхны хэлцүүлгээр байнгын орноос 23